Чинг шүү асуулт асууя. За нэг асуудлын талаар ярих гэсэн юм аа. Тэгээд бид нар сая ээлжид бас чуулганаар Монгол улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн үрэний мэдээлэл одоо төсвийн төсөөллийн талаар хууль хилцэх үедээ дагалдуулж төсвийн доктортой байдлын тухай хуулийг өөрчилсөн. Өөрөөр хэлбэл маш чухал хуулиудыг өөр хуулиудаар далимдуулж ингээд өөрчилж байна. Одоо бараг нэг гэрээ хийхин тулд өөр нэг хууль өөрчлөлөө дахиад бас ингээд хуулиуд өөрчлөлт иймэрхүү хандлага харагдаад байна л да. Тэгэхээр энэ одоо оруулж ирсэн хуулийг дагалдуулаад хэд хэдэн тухай одоо хуулиуд хөрөнгө оруулалтын тухай татвартай холбоотой компани хуультай холбоотой энэ залтууд орж ичээ. Тэгэхээр компани тухай хууль дээр бас энэ ноцтой зүйлийг өөрчлөхөөр оруулж ирсэн байгаа. Өөрөөр хэлбэл энэ компани тухай аж ахуйн харилцааны чухал одоо харилцааг зохицуулж байгаа энгийн хувьцааг давуу хувьцаанд шилжүүлж болохгүй гэдгээр бүр заасан заалтыг хуулийн төсөлдөр оруулж ирэхдээ хуулийн зааснаас бусдаар одоо энгийн хувьцаанд хөрвүүлж болохгүй гэдэг байдлаар томьёолж өөрөөр хэлбэл нэг юм одоо шийдэх чад дараагийн одоо өөр суур одоо бусад хуулиудын суур зарчмуудыг ингээд өөрчилж байна. Энэ бас одоо хууль маань энэ Монгол улсын хуулиуд маань ерөөсөй дархлаагүй болчихжээ. Тэгэхээр би хуульчийн юмнаас асуумаар байна. Хууль тогтоомжийн тухай хуулийн 40 дээр энэ хууль тогтоомжийн бүрдүүлбэр гэж байгаа. Тэгэд энэ дээр 41.2 дээр нь болохоор одоо яг үндсэн оруулж ирж байгаа хууль дээр болохоор бүрдүүлбэрүүдийг шаарддаг. Жишээлбэл энд нь болохоор үр дагавар хийсэн нөлөө, үр нөлөөг үнэлсэн судалгаанууд, товч дэлгэрэнгүй танилцуулгууд гэтэл энэ дагаж ирж байгаа хуулиуд дээр жишээлбэл компани тухай хуулийн энгийн хувьцааг давуу хэрэгтэй болох чиглэлээр ямар шоу судалгаа хилцүүлэг одоо хийж энийг оруулж ирсэн бэ? Ер нь энэ дагаж орж байгаа хуулиуд дээр энэ хуулийн бүрдүүлбэрүүд хангахгүй байгааг одоо хууль зүйн яам юу гэж бодож байгаа вэ? Ингээд одоо сая төсвийн доктортой байдлын тухай хуулинд маш чухал заалтыг уул уурхайн одоо бус салбарын өсөлтөөр төсвийн өсөлтийг хязгаарлах тухай заалтыг авч хайснаас болоод энэ том өсөлтийг хийх болцоонууд гарч ийн. Энтэй адилхан ингээд бусад эдийн засгийн болон нийгмийн харилцаанд орох энэ нөлөөлөх энэ хуулиудыг суур зарчмуудыг дагалдуулж орж ирж ямар ч үнэлгээ хийхгүйгээр ингэж өөрчилж байгааг одоо хууль зүйн яам юу гэж харж байгаа вэ? За, Нэмасрын уучрал сайд хариулт өгье. Тэгээд би нэг төвшин гишүүний энэ зарчмын саналыг бол зөвшөөрж байгаа маа. Үнэхээр нэг хөрөнгө оруулалтын гэрээ хийх гээд түүнд тааруулсан одоо хуулийн өөрчлөлт оруулдаг бол буруу. Тийм ч учраас бид энэ жишгийг эвдэх гэж цөмийн энерги хуулиа эхлээд хилцүүлж. А тэрнээс биш хөрөнгө оруулалтын гэрээг зэрэг барьж орж ирчээд дагаад 10 хууль өөрчлөнө гэдэг ийм тохиолдол зөндөл байсан шүү дээ. Тэгээ энэс болж маргаан дагуулж ийсэн. Тийм учраас бид хөрөнгө оруулалтын гэрээг оруулж ирэхээс өмнө хуулиа хилцээд авъя. За ингээд хууль батлагдсны дараа хилцээгээ үргэлжлүүлээд хуулиндаа нийцүүлээд явуул хамгийн зөв жишг болно гэдэг утгаараа бол бид энэ өдрүүдэд энэ цөмийн энерги хуулийг л хилцэж. Цөмийн энерги хууль бол нэг төслийг явуулах гэж хилцээд байгаа хууль биш. Энэ цөмийн энерги хууль бол цаашдаа энэ цацраг идэвхэд стратегийн бүтээгдэхүүнийг эргэлтэнд оруулахад одоо гадны хөрөнгө оруулагчнаар хувийн хвшил аж ахуй нэгжүүд энэ хуулийн орчинд үйл ажиллагаа явуулах болцоо нээж. Тэрээс өнөөдөр энэ хуулиар одоо яг амнат тед байна. Эсвэл төрийн эзэмшлийн 34 байхгүй болоод оронд нь амнат орлуулж ийна. Эсвэл одоо гээд ингээд хатуу хуульчилчихж байгаа юм баггүй. А зүгээр хуулийн хүрээнд нээж өгч. Тэр хууль эрх зүйн орчин нээгдснээр хөрөнгө оруулалтын гэрээ шаардлагатай бол төрийн эзэмшлийн 34%-ийг шууд авах шаардлагатай гэвэл үнэг их хурд шийдэж штт. Засгийн газар мэргэн мэдүүлснээр их хурд шийдэн. За амнатаар орлуулж байгаа хувь хэмжээг нь засгийн газар өргөн мэдүүлснээр их хурд шийдэн. За энгийн хувьцааг давуу эрх хувьцаанд оруулах асуудлаар болвол инх төвшин гишүүний санал байнгаар өөр дэмжигдсэн. Цөмийн энерги хуулинд зөвхөн тусгаалan зааснаас бусад тохиолдолд энэ хэрэгжихгүй хамаарахгүй гэдэг. Яагаад энгийн хувьцааг давуу эрх хувьцаа болгосон юм бэ гэвэл Монголын ард түмэндээ тэр байгалийн баялагыгаа тавьдаг нэгнийг хангуулахын тулд ирээдүйд бид нэр өр үсгмэрг байна. Ирээдүйд нэг санхүүгийн хариуцлага хүлээгээд баймэрг байна. Өнөөдөр тэр өнгөрсөн хугацаанд хийгдсэн хөрөнгө оруулалтын гэрээн дээр бол тэр 34-ыг танах авж байгаа юм чинь та нар хөрөнгө оруулалт хийх ёстой. Та нар хариуцлага хүлээх ёстой. Гэт ингээ явсаар байгаад өр үсчлээ шүү дээ. Ингээ шүүхтэр очихлоо шүү. Гэтэл 10% авсандаа бид нэр санхүүгийн хариуцлага хүлээх байдал руу орохоос урьдчилан сэргийлж
цаашдаа 10% давуу ерхий хувьцаа гэж үздэг юм бол зөвхөн энэ оо энэ Францын хөрөнгө оруулалтын гэрээний жишээн дээр бол тэр ерөнхийлөгчдийн айлчил үеэр хийсэн протокол дээр бол тодорхой асуудлуудыг хуульчилсан төрийн эзэмшлийн тэр 10% давуу ерхий гэж үздэг юм бол санхүүжилтийн үүрэг хүлээхгүй, дээрэс нь хөрөнгө оруулалтын гэрээ оо хэрэгжих хугацаанд талууд урьдчилан харилцан тогтоосон нөхцлөөр давуу эрхтэй ноогдол ашиха тэргүй ээлжинд авна. Дээрэс нь одоо төсөл хэрэгжүүлэх компанид өөрчлөлт оруулах дүрмийн өөрчлөлт энэ төр дээр хориг тавина л гэж заачиж байгаа байхгүй. За тэг ажлын хэсэг хариулна. За одоо тэгэд гишүүд маань нэг зүйлийг их сайн санана. Ялангуяа их төвшин гишүү. Ажлын хэсэг байнгын орон дээр саналаа гарганаа. Санал хураалганаа. Асуудал яаж шийдэгдэж байгаа гэдэг дээр их тийм өөрөө их зөв талын ойлголттой байхгүй бол нэг цагаан 125 хар юм шиг парламент цаашдаа үйл ажиллагаа явуулах боломжгүй. Парламентийн тогтолцооны амин сүнс нь өөрөө асуудлыг олон талаас хилэлцээд олонхийн шийдвэрээр асуудал шийдэгдэж явагдаа гэдгийг хэлсэн бодохгүй бол одоо ингээд ажлын хэсэгт орсон гишүүд нь байнгын хороонд байгаад дэмжиж магадгүй эсэргүүц санал өгсөн гиш олон хурсан гишүүд нь буруу зүйл хийц юм шиг юм ойлголт руу оруулах гад яваад байгаа энэ байдал бол байж болохгүй. Саяны хөндөж байгаа асуудлыг байнгын ороо ажлын хэсэгт маш их сайн ярьж их хэвчээ. Олуулаа яриад олонкоор асуудлаа шийдтсэн болвол энэ өөрөө улсын хурлын шийдвэр болоод явдаг гэдэг дээр бид тийм хариуцлагатай байхгүй бол нэг ярьсан асуудал дэмжиж санал өгсөн гишүүд нь эцсэдээ буруутай юм шиг байдал руу орж цаашдаа парламентийн үйл ажиллагаа явахад хүндрэл үүснэ. Парламент бол хүссэн болгоноо шийддэг гэхээс илүүтэйгээр улс орон ард иргэдэд илүү хэрэгтэй, ач холбогдолтой, улс орны хөв заяа, ард иргэдийн одоо өсөлт, хөгжил, дэвшилт хэрэгтэй гэдэг талаас асуудал тандж шийддгийг шүү гэдгийг л одоо их сайн ойлгож явахгүй бол өнгөрсөн хугацаанд болсон процесс санал нийлээгүй зүйл нь дэмжигдээгүй байсны төлөө улсын хурл тэр чигтээ буруутай юм шиг байдлаар асуудал тандж явдгаа бол болох хэрэгтэй. Хоёрдугаарт нь энэ дэгийн тухай хууль болон бусад энэ улсын хурлын явагддаг зарчим дүрмтэй маш сайн танилцчихэж асуудалд олон ургалч үзлэр хандж байгаараа гэдгийг бас цахиж хэлэх гэсэн юм аа. За ажлын хэсгийн дараа бүрүүд төрж гүшмэн нэмж хариулъя. За. За тэгэхээр одоо яг таны сандыг бол хураалгацсан шүү дээ. Та дэмжигдсэн. Тэгэхээр энэ дээр би нэг давуу өрхийн хувьцаа ягаад одоо заавал Монгол Улсын засгийн газар эзэмших ёстой бэ гэхээр за жишээ нь 10 бид нар эзэмших 10% авчин. А дээрэс нь аж ахуйн нэгжийн орлогонд албан татвар 25% авчин. Ингээд 35 боллоо. 35 дараа бид нар 10% суур болон тусгай амнатаа авчин. Ингээд 45 болно. Тэгээ хэрвээ үн нь шүү дээ, 80-70 доллардор байх юм бол 3% амнатаа авна. Бидний нөгөө нэг чи энэ 3 одоо татвараар бид нар 48% одоо орлого олох нь шүү дээ. Тэгэхээр энэ дээр яах вэ гэхээр давуу эрхийн хувьцаатай засгийн газар юу шаардах вэ гэхээр нөө үндсэн хуулийн 6-гийн 2-ын давуу дийлэнх нь ард. За бүрүүдэр жишний микрофоныг өгье. Гүйцээж хариулъя. Тэгэхээр үндсэн хуулийн 6-гийн 2-оор ард түмэнд энэ одоо үр ашигийнх нь дийлэнх нь ногдохгүй байна гэдэг тэр үндслээр нөгөө давуу эрхийн хувьцаа эзэмшигч заавал ингээ 50% давуул гэдэг байдлаар одоо бас тодорхой асуудлуудыг шийд 50 шийдвэрлэх ийм одоо эрхүүд нь бүгдээрээ нэгдэх байхгүй. За Дашцрынгийн их төвшин гишүүн тодруулж суй. Та нар асуусан асуулт ойлгохгүй шүү дээ. Тэгээ битээд гэж таарээд. Би энэ хуулийн дагалдуулж орж ирж байгаа энэ хууль чинь өөрөө хуулийн дахлаг байхгүй болгочиход энэ хууль оруулж ирэхдээ асар олон судалгаа хийлгдгүйч дагалдаж оруулж ирж байгаа хуулиуд чинь ингэж болохгүй байнэ гэж асуусан болохоос би шал өөр юм асуултанд буруу хариулт өгөө. Нэг хоёрдугаарт их хурлын дараа би ард түмний эрх ашиг нэг тавих болохоос биш хин нэгэн одоо бүлэг хэсгийн одоо жишүүлэлт эрх заавал дагаж явах гэсэн тийм одоо бүмэндэр байхгүй би тэхгүй би дуурах хэвээр юм дээр дуурна хамгаалах эрх ашигудаа хамгаална би тэрэн жижиг хэсэг бүлгийн эрх ашиг би нийт олон эрх ашигийг хамгаалж явна би зарчмын зөрүүтээс Төсвийн хоёрдугаар хилцүүлэг дээр инх төвшин гишүүн ирээгүй. Ажлын хэсгийн хурал дээр ороогүй. Байнгын хороон дээр ороогүй байж байгаад асуудлыг өнгөрцний араас зөрүүд улс төр хийгээд байгаа шүү дээ инх төвшин гишүүн. Таныг бол одоо бас олон хүн арж байгаа боловсролтой, мэдлэгтэй, соёлтой,
бас одоо хувийн хөвшөлд ажилласан туршлагатай гэж харж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөхцөлийг их зөв ашиглаж шүү. Улс төрд танигдах нэг хэрэг байдаг бах. Зүгээр улс төрч хүн ажиллаа хийж үр дүн гаргана гэдэг бас нэг өөр байдгий шүү гэдгийг бас хэлье. За учрал сайд нэмж хариулах уу? Яг цөмийн энергийн хуулийг өчигдөр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороогоор хилцэх үеэр энх төвшин гишүүн зарчмын зөрүүтэй санал гаргаад энгийн хувьцааг давуу эрхэнд хувьцааг шилжүүлэх заалтыг цөмийн энергийн хууль тусгаалan зааснаар гэж өөрө хураалгад дэмжүүлээд өчигдөр тун одоо сэтгэл өндөр гараа яваа үсттэй. Тэгээ өнөөдөр болохоор дахиад эхэлчлээ л дээ тэгээд. Бүрүүд орж гишүүн эхнээс нь хариулах уу? За оюун сайхны алтан гэрэл сайд нэмж хариулъя. За туйлжуу дотоод хэргийн яамны зүгээс энэ хуулийн төсөл тэгээ дагалт хуулийн төслүүдийг энэ хууль тогтоомжийн тухай хуулийн хууль заасан шаардлага хангаж ийн үгүй юу гэдгийг шалгаж тодруулж байгаа маа. Судалгаа хийж байгаа. За тэгээ судалгаа хийгдсэн юм уу? Хилцүүлэг хийгдсэн юм уу? Хууль зүйн техникийн хувь шаардлага хангаж байгаа юм уу? Бусад хуультай зөрчилдөж байгаа юм уу гэдэг дээр бид нар дүгнэлт гаргачих. Тэгэхээр хуульжуу дотоод хэргийн яам сая ярьсан дөрвөн асуудлын хүрээнд дүгнэлт гаргаад тэр дүгнэлтийн дагуу хилцэгдээд явж байгаа. Энэ бол Монгол Улсад хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн тухай хуульд нийцэж байгаа гэдгийг хэлээ.